Yeah. Би тэрийг сууж байгаа гэж харлаа шүү дээ. Амар амар. Аа, яагаад? Тэгэхээр энийг хардаг. Үгүй шүү дээ, энэ дотор угсаа. Мэ. Зүгээр харъя л та гэж. Тэгээ дараа нь энийг хардаг. Hey, vamos. Йоо, бид чамд байхгүй. Наа чи миний биш үү? Манайхаа нэг юм чи. Янз бүрийн стори гэвэл хийж байгаа бид хамаагүй оруулаарай. Гиндүүлэхгүй шүү. Зэкко, малчаа ардаа. Харин тийм ээ. Where's Энэ Чи одоо наад дээр өөрөө суун даа. Би да надад огчод. Аа, бичлэг. Бэлээ. Нэр дотор. Чи дээр боц бэлээ болохгүй. За. Энийг чи ингэж үзүү. Чаш би So За Яг маргүй тавьчихаа. Шингэлгүй тэгээ яах юм? Аа, харвна штэ. Юу онно штэ. Яаж оноо тооцох вэ гэхлээр та нар энд байг онно шүү дээ. За тэгэх юм бол хажуу суурнаасаа хөдлөөд унтсан байгаа бай болгоныг тоолж оноог нөгөө. За. Тэгэхээр нэг оноод хар нэг оноо. Гурвыг унагаад гурван оноо. Гэтэ яг шар өнгөөр шарыг унаа бол гурван оноо. Аа, шарыг харж байгаа унагааж гэх юм бол шарыг нь хоёроор тоолоод харыг нэг оноогоор тооцно гэсэн. Аа, их бол хүчтэй яг. Аа, за. Тэгээ жоон дээш. Болно. Наа чи бол Ой. Оо, болж. Ээ, дээгүүр давж. Жоохон дээш өргөч байгаа даа. Жоохон дээш өргөч. Одоо яг он. Жоохон дээш. За нэг харцсан. Гурван үдээ. Мама. Аа, ийм гоё юм байна. Чи юу ажиллах нэр төлөө? Арай дутуу. Би Оо, тийм үү? Чиний гүрдэг шүү дээ. Чимээгүй одоо Америкт ярьж байгаа. Юу намаа байж байгаа. Тэгээд 5 5 яриулж байгаа. За, би тэд үлгэр ярьсан заяа. Тэгээ үлгэр яриад одоо чамд дахиад үлгэрээ ярьж өгөх гэж байна. Сайн сонсон шүү заяа. Тэгээ чи ойлгосноо багштай ярьж өгнө шүү дээ. Аль багш? Тэр багш. Та харилцаж ирсэн багштай заяа. Би ойлгосон юм. Тэгээ Надад бол ийж. Нэг ингээ антин байсан байхгүй юу? Энэ ингээ гал дээр ингээ гурван Тийм, энд ярина. Тэгээ ингээ гурван ном сум байсан заяа. Тэр ингээ гурван үдээ та гурван элсээ байхгүй бол энэ ном сум шиг яана гэсэн. Тийм. Яг ер нь тийм их. Элсээ байхгүй бол энэ ном сум шиг болно. Ном сум нэг. Йоо. Йоо. Гурван үдээ тийм. Гурван ном сум байлаа. Тэгж ярьсан. Багшаа. Байж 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 байж. Тэгээ дараа нь за байж. За, бид хэд нэг үлгэр ярья. За, тэгээ энэ үлгэрийг одоо өөрч ярьж байгаа заяа. Анхааралтай сонсоод ойлгосноо буцаа хүүхдүүддээ ярина шүү заяа. Ойлгосноо ярина. Тий. Тэгсэн гэнэ. Нэг ээж байжээ. Ээж. Ээж. Гурван хүүхэдтэй байсан гэнэ. Тэгсэн нэг сумтай ч байсан гинүү. Тэгээд эвтэй байхгүй нь сумшгүй болно гэсэн гэнэ. Надад энэ тэгж За мөтөө. За багш яриарай. За ой, үлгэрийг чи одоо дахиад эцсийн ингээд явж байгаа дахиад ярьж өгөх гэж байна. За яриарай. За багш яар. Зүгээр л ойлгосноо л ярьсан тий. За. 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 Тийм ээ. Гурван хүүхэд. За, ийм гурван хүүхэдтэй нэг ээж байж гэнэ. Оо за. За, За ээж. За. За тэр ээж нэг сумтай юм бэ. Аа за. За. Тэр Аа. За эвтэй байхгүй бол тэр сум шиг. Тэр яг Тийм энэ юу юм бэ л дээ тийм нөгөө нэг. Тэр сум яасан юм бэ? Тийм юу юм. Тэр нөгөө нэг яг нөгөө эвтэй байхгүй бол нөгөө сумаа угалдаг штэ. Тэрийг ярь. За, за одоо тэгвэл үлгэрээ дахиад уншиж өгье. За яг эх сурвалж нь бол ийм байлаа. За. Эрт дур цагт гурван хүүтэй анчин байжээ. Тэрээр ан гөрөөд хийж аж төрөн амьдран суудаг байв. Анчин нас өндөр болон хүч дорой болж нэг өдөр утаа гартал татаж тавьдаг увдис чар номоо эх хүүдээ өгч миний гурван хүү тулгынхыг нэг нэг чулуу олж ир гэжээ. Гурван хүүгийнхаа авчирсан чулууг тулга болон гааль түлж тогоо тавиад цайж ханаж эхэлжээ. Дараа нь та гурав тус тусын авчирч ирсэн чулуугаа ав. Тэснийг ёсоор болгох үед тогоо нь хүмэрч цай насарч гал нь унтарчээ. Тэгсний хойно за миний гурван хүү харав уу. Орчлон гэдэг тогооны ёроол адил бөөрөнхий. Иймээс тулгын гурван чулуу шиг бие биенээ харж эвтэй явах хэрэгтэй. Хэрэв эвдэлзэж муудалцвал энэ хүмэрсэн тогоо асгарсан цай унтарсан гал мэт болно хэмээн сурвалжилжээ. Ээж болсон юм бэ? Яаж ээж болсон? Би өөр азан гэж ярьсан. Хаанаас юу ээж ороод ирэв? Ээж ээж болсон. Чамнаас сум болсон. Би уг чамд гурван сум. Тийм амьтнаар илэрхийлж та нарт арай ойр байна. Одоо жишээлбэл би өөрийгөө айгүй нөхөрсөг найрсаг гэж мэдрвэл мориор зурдаг ч юм уу морьчин хүний сайн анд нөхөр бол тий. Тэгвэл чи айсан сандарсан байвал туулай ч юм уу. Морь нохой. Айсан сандарсан айгүй сайн байна. Сайн зурж гэдэг нь багш нь агуулга нэг зураг. Тэр нь гоё сайхан юм тий. За энэ ямар амьтан бэ? Хараарал гардаг нэг. Аа тэр юу бэ? Тийм. Энэ нөгөө нэг дандаа инээж явдаг амар сайхан Тэр нөгөө нэг жоохон би энийг нөгөө нэг гомдсон царай гаргаж байгаа. Энэ муур маань ямар үнэтэй муур вэ? Пин гэдэг муур вэ? Тийм муур, пин гэж нэрлэмээр юм уу? Нэр олж мэдэн үү? Сайн гаран дээр нь сайн ойлгоод өг. Э бол. Оо ингэх юм бол дахиад шүү. За одоо тойрог энэ дахиад дуусна шүү за. Би тойрж яваад өөрөө ороод гараад дуусна шүү за. Ингээ сайхан одоо гулгаад орох. Оо ингээд орох хэрэгтэй байхгүй юу? За бабжи. За бабжи чадна. Оо. Ингээд болно шүү. Энэ ч багийн ажил байхгүй. Ингээ сайн төрөгийн гарнаас шиг арай. Ээ. Нэг юм аа хий, нэг юм аа хий. Чи өөрөө доош доош тийш. Одоо тийш 22 40. Тэр муугаар. Тэр Гоё биш. Ингээ орж. Тэгсэр өөрийгөө За гар. Йоо, энэ чи араа. Мөөгийн авах юм бөө. Аймар олон байна андаа. Та нар яагаад мормон? Чи шаш юу? Э, юугаа босож. 1 2 3 4. За, асдаг байгаа тийм ээ. За. За. Босоо, босоо. За манайхаан босоорой. Ээ та бүжигтэй та нар Чи бүгдээрээ сууц. Ээ та нар. За одоо. За. Мөчир байна уу? Та нар бүгдээрээ амьдаараа болцволтой. Энэ спикер үү? Уцсан махнууд болцноо. Boyfriend, I see that. Йоо, менежер сак. Тэр. Тэку тэку. Тэку тэку. За чи яа гэж яа гэж. 시계를 두면 зогсохгүй. Байрандаа зогсохгүй. Уушаа хийж зогсохгүй. Зогсохгүй, зогсохгүй, зогсохгүй. Саваа күкүлэн сарын дургүй сарнууд тоход хуцалдахаар сар мухаар хуцахгүй сарвайсан заавал чи надад удахгүй. Удахгүй заасан дараа чи минь За, унаач. Йоо чи яадаг лээ? Явж явж байгаа. Нэгэнт өнгөрсөн хүн харамсал сэтгэлийн гүнд одоо бол танихгүй хүн. Дээрээ гараа бүжгэлж. За, бүгдээрээ тавтай. За, хоёр шүү. За. Гуйдах байх шүү. Одоо дараагийнх нь шаардж байна. Байхгүй. Бид хоёр одоо сум биш ээ. Биш ээ, ингэж ярихгүй. Бид хоёр одоо тавьж үзэх гэж байна. Тавьж үзэх гэж хэллээ. Йоо, миний унтарсан байх гэж. Араас сурцсан. Хашаа авцсан байлгүй. Йоо. Олдог юм харин байдаг юм. Жинхэнэ сум дээр байд юм аа. Одоо бичүүлэх. Би гоё юм бичиж..